Их хайр, баяр жаргалын дуутай, ирээдүйд тэмүүлэх хүсэл эрмэлзэлтэй. Энэ цагийн эзэд ирээдүйн гялалзах одод. Ирээдүйн одод 2025 тэмцээн таны сонорт. Бүжгийн спортын Одод клубээс санаачлан зохион байгуулагдаж буй тамирчин хөгжүүлэх ирээдүйн одод 2025 бүжгийн тэмцээнд урьж байна. Ерөнхий зохион байгуулагч Бүжгийн спортын Одод клуб. Хамтран зохион байгуулагч Монголын бүжгийн зөвлөл, Монголын бүжгийн спортын нэгдсэн холбоо. Дэмжигч байгууллага Дархан аймгийн хүүхэд гэр бүлийн хөгжил хамгааллын газар, Шинэ алхам ерөнхий боловсролын сургууль, Сайн орших хэвлэл мэдээллийн үйлдвэр, Лүк, принт, хаяг реклам хэвлэлийн үйлдвэр, Одод клубын эцэг эхийн зөвлөл. Ирээдүйн одод 2025 тэмцээн 6 дугаар сарын 7 8-ны өдөр болох гэж байна. Бүжгийн урлагт хайртай бүжигчин ард түмэн та бүхэн хүүхэд багачууд болон өсвөр залуучууд насанд хүрэгчдэд гоо зүйн мэдлэг олгож урам зориг хүргэх томоохон үйлд нэгдэхтүн.